Засгийн газар нийгмийн даатгалын шимтгэлийг нэмэгдүүлсэн шийдвэр эргэн харахгүй бол дараагийн шатны тэмцлээ эхлүүлнэ гэж Монголын үлдвэрчний нийтлэлийн холбооноос мэдгдлээ. Цар тахлын үед шимтгэлийг 2 хуваар нэмэгдүүлэх нь иргэд аж ахуйн нэгжүүдэд хүнд дарамт болно гэж тэд үзэж байна. Шимтгэл нэмэгдүүлсэн шийдвэрийг цуслахын тулд асуудлыг улсын хурлаар хилцэж хуульд өөрчлөлт оруулах шаардлагатай. Энэ саналаа тэд засгийн газарт бичгээр хүргүүлсэн ч өнөөдрийн хүртэл улсын хурлаар хилцэх хэсэх нь тодорхойгүй байна. 3 сарын 5-ны өдөр Монголын үйлдвэрчний нийтлэлийн холбооны удирдлагууд энэ асуудлаар Монгол Улсын ерөнхий сайдтай албан ёсны уулзалт хийсэн. За энэ хүрээнд бас засгийн газрын тэргүүн энэ хуулинд өөрчлөлт оруулна гэдэг бас байр суурь илэрхийлсэн. Тэгээ 3 сарын 5-наас хойш одоо сар гар өнгөрлөө. Эхлүүлсэн энэ тэмцлийн үйл ажиллагаа бол энэ хөлөөрөөний үед бол зогсохгүй ээ. Манай улс 2017 онд олон улсын валютын сангийн өртгсөн санхүүжилтийн хөтөлбөрт хамрагдсан. Хөтөлбөрийн хүрээнд нийгмийн даатгалын шимтгэлийг нийт 5 хувиар нэмэгдүүлэхээр болсон юм а. Тодорхойлбол 2018 онд 1%, 2019 онд 2%, 2020 онд 2 хувиар тус тус нэмэгдүүлэхээр тогтсон. Инхтэй 2020 оны нэмэгдлийг түр хойшлуулж энэ оны 1-р сараас авч эхлээд байна. Засгийн газар олон улсын байгууллагаас дэмжлэг авсны хариуг иргэд аж ахуйн нэгжүүд нуруундаа үүрх хэсвэ гэж Монголын үйлдвэрчний нийтлэлийн холбоо шаардаж ирсэн. Цаашдаа ч байр суурин дээрээ хатуу зогсноо гэж мэдгдлээ. 2020 оны 11 сараас энэ хөтөлбөрөл Монгол улсын хэмжээнд хэрэгжихгүй зогссон. Ийм учраас энэ тохиролцсон нийгмийн даатгалын шимтгэлийг нэмэгдүүлэх энэ шийдвэрийг 21 оны 1 сарын 1-ээс дахин үргэлжлүүлээд одоо иргэдийг бухимдуулж байгаа явдалд одоо Монголын үйлдвэрчний нийтлэлийн холбоо бол энэ үл буруу байна. Энэ шийдвэрээ одоо нэг яралтай зуслаач ээ, иргэдийн дарамтаа одоо багасгаач ээ, ажил олгогч нарынхаа нуруунд дээрх одоо дарамтыг багасгах гэдэг ийм л одоо шударга ёсны ийм шаардлага тэмцэл. Энэ оны 2-р сарын байдлаар 22,000 аж ахуй нэгж нийт 197 тэрбум төгрөгийн шимтгэлээ төлж чадаагүй байна. Өөрөөр хэлбэл шимтгэл төлдөг 50,000 орчим аж ахуй нэгжийн тал нь өртөө байна. Энэ байдлыг харгалзан үзээгүй тохиолдолд олон байгууллага хаалгаа барих эрсдэл ойрхон байгаагч тэд сануулсан юм а. Өнөөдөр хүн төрлөختөн анх удаа сансарт нисний